За өнөөхийг хан үндэсний хорооны зүгээс 2022 онд үүсгэн байгуулагдаад шинэ журам 2023 оны 3 сард батлсан. За түүний дагуу өмнөх жилийн буюу 2022 оны 1 сарын 1-ээс 12 сарын дуусгор болох хүртэл аймаг нийслэлийн хүнээрхийн төлөв байдал ямар байсан бэ гэдэг тайлан хүлээн аваад, за 23 оны 6 сард бол илтгэж талуудын илтгэлийн мөрөөр хэлэлцэж нөхцөл байдлыг ярилцсан байдаг. За энэ орон нутгийн хүнийхэн төлөв байдлын талаар тайлагнах илтгэх журмын зохицуулт маань бол орон нутгийн төвшиндөө мэдээллийг 12 сарын 5-ны дотор татаж аваад нэгтгсэн илтгэлээ 12 сарын 15-нд илтгэх байгаа. Тэгэхээр тэр тайланг хүнийхэг хангах үндэсний хорооны ажлын албаруу руу 12 сарын 15-наар тасалбар болгож илгээнэ гэсэн заалтын гол ач холбогдол нь юу вэ гэхээр, 12 сарын 5-нд орон нутгийн салбар нэгжээс хүлээж авсан мэдээлэл нэгтгэж, тухайн орон нутгийн нутаг дэвсгэртээ үйл ажиллагаа явуулж байгаа хүнийхэн үндэсний комисс, Монголын хувьчтай холбоо, Монголын өмгөөлөгчдийн холбоо болон өнөрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллага, мөн энэ үйл хэрэгт хувь нэмрээ оруулах сонирхолтой бусад тал шинжээч нарыг татан оролцуулаад илтгэлийн агуулга, тайлангийн холбогдох зүйл заалтаа дундаа хэлэлцээд, орон нутгаасаа бид нэр ийм тайлан илгээж байгаамаа гэдгийг баталгаажуулаад явуулах үйл явц байгаа. Тэгэхээр танилцуулгатаа орохоос өмнө Архангай аймгийн засаг даргаварлагч Санж Батв танаас яг энэ хүний эрхийн төлөв байдлын талаарх тайлангаа хүний эрхийг хангах үндэсний орны ажлын албанд илгээхдээ та бүхэн маань орон нутгаас хилцүүлэг хийж амжсан уу? Хилцүүлсэн бол ямар байгууллагуудаар хилцүүлсэн бэ гэдгийг хэлж өгөөч. Сайн байна уу? Энэ өглөөний мэндийг хүргэе. За. Манай Арангай засаг даргын хамгийн газар гэсэн том төрж арга хариул. За сайн байна уу? Арангай аймгийн тайлан хэлэлцүүлж хамжаагүй. Ягаад гэвэл Арангай аймгийн хүний эрхийн талаар төрийн бус байгууллагын нэгдүүлж байгаа төрийн бус байгууллага байхгүй учраас хэлэлцүүлж хамжаагүй байгаа. За баярлалаа. За журмын дагуу бид нар аймгийн тайлан илтгэхийг сонсоод илтгэлийн мөрөөр хүний үндэсний комиссын алба паагч байр сууриа илэрхийлэх тохиолдолд түүний байр суурийг сонсон. Мөн өмнө асуулсанчлан төрийн бус байгууллага илтгэхэд оролцсон энэ тайлан дээр ямар нэгэн санаа оноотой орон нутгийн зүгээс байр сууриа илэрхийлэх хүсэлтэй байвал тухайн төрийн бус байгууллагуудыг дуу хоолойгоо илэрхийлэхийг хүрнэ. За тэгээд түүний мөрөөр асуултын хэсэг байгаа. За тэгээд асуулт ажлын хэсгийн гишүүднээс асуултны мөрөөр илтгэж байгаа талууд маань хариулах ийм алхамчилсан журамтай байгаа. Тэгээд орон нутгийн хүнийхэн Архангай аймгийн орон нутгийн хүнийхэн төлөв байдлын тайлан илтгэн үг юм. Засаг даргаар орлох Санж Батв таныг урьж гэнэ. Микрофоныг тань шилжүүлж байна. Я сайн байцгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргэе та. Орон нутгад хүний эрхийн төлөв байдлын тайлбар. Оршил тайланд аймгийн 19-27 аягийн төлөөс авч нэгтгэн эдийн засаг болон нийгмийн соёлын эрхийн тухай олон улсын факт Монгол улсын үндсэн хуулийн 2-р бүлэг цааш хүний эрх
эрх чөлөө хүний эрхийг хангах үндэсний хурааны 2023 оны 1-р тогтоолыг хүртсэн орон нутаг дахь хүний эрхийн төлөв байдлын тайлбарыг илтгэх журмыг тус тус үндэслэн боловсруулаа. За, агуулгын хувьд бол буруу үндэсгээс бүтдэж байгаа. 1-р хүний эрхийг хангах үндэсний механизм, 2-р хүний суурь эрхийг хангасан үйл ажиллагаа, 3-р тусгай хэрэг зэ онцлог хэрэг шиг бүхий бүлгийн эрх гэсэн гурван хэсэгт бүрдэж байгаа. За, 1-р хэсэг бол хүний эрхийг хангах үндэсний механизмын талаар танилцуулъя. За, энэ жилийн хувьд бол манайх энэ яг нүгрийн зүйл Монгол Улсын Засгийн газрын 2019 оны 54-р тогтоол 2023 оны 5-р сарын 1-ний өдрийг хүртэл хугацаанд хурдан морины уралдааныг хориглох аймгийн засаг дарга 2023 оны 1-р сарын 25-ны А32-р захирамжийг хэрэгжилтийг хангуулсан хяналт тавин ажиллах хугацаанд үүрэг чиглэлийн сумын засаг дарга бүгд ажилтсан байгаа. Ингэснээр хурдан мориноос хүүхэд унаж бэрт амь насны эрүүл мэндийн хувьд хохирох асуудал сэргийлэгдсэн байгаа. За, манай аймагт сая 100 жилийн ой бол олж өнгөрцөн байгаа. 100 жилийн ойгоор бол нийт 6 хүүхэд мориноос унасан, 2 хүүхэд хөнгөн бэртсэн. 2 хүүхэдд бол эмнэлгийн төргийн засламж үзүүлээд эцэгт нь хөнгөж өгсөн байгаа. А мөн захир, тариад, өндөр улаан, их тамир, зинхэнэ хотод хашаа зэрэг 7 сумын хүүхэд 100 жилийн ой болсон байгаа. Өөрөөр морины уралдаан нар нэг хүүхэд хөнгөн бэртэл авсан байна. А мөн анхны төсөлмж үзүүлээд ар гэрт нь өргөн дийлгэж өгөж даатгалын компани та олбож өгсөн. За, манайх энэ морины чиглэлийн уралдаанаар бол ингээд морины зам морь өнөгч хүүхэд морьтой холбоотой хүмүүстэй уулзалтууд сургалтууд хийсэн байгаа. За, энэ бүгээр нь 8000 гаруй иргэнд бол хүрсэн байгаа юм. Тэгэхээр Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссын ажлын хэсэгт аймагт 2023 оны 4-р сарын 17-18-ны өдрүүд хэрэгжсэн байна. Ажлын хэсгээс зохион байгуулсан хүний эрх ба гендер сэдвүүд 2 өдрийн тагнын сургалтанд 19 сумын засаг дарга, иргэдийн урлагийн дарга, засаг даргын хэрэгжүүлэгч 26 агентлагийн дарга, орон нутгийн өмч тааж ахуй нэгжийн 70 гаруй одоо удирдлагын албан хаагчд бол оролцож дэмжээ ажиллах өнтрөө ажиллах илэрхийлсэн байна. За, хуулийн фробон үүдэлг шүүх прокурор натрат өнгөөлөгч бүрийн 20 гаруй байгууллага оролцсон Эрдэнэ улсын 1-с 7-р багийнх маань бол иргэн үйлчлүүлэгчид оролцсон байгаа. Үүнд бол 1000 гаруй иргэд үйлчлүүлсэн байгаа. Онцгой байдлын газраас гамшигт сонгол урьдчилан сэргийлэх зорилготой нийт 187 удаагийн 365 удаагийн танхимын болон дадлагын ажилчлал үзсэн байгаа. Үүнд бол 4491 иргэн бол хамрагдсан байна. Мөн хүндэл хамгийн тод гэрэл өрөөнд ор гендер зөрчил хэтрхийлэлтэй тэмцэх 16 хоногийн аянд аймгийн засгийн даргын хамгийн газар 19 сумын засгийн даргын хэрэгжүүлэгч агентлагт 27 300 гаруй албан хаагчдад нэгдэж аяны уриалга мэдээлэл давхарцсан тоогоор 10,000 гаруй иргэдэд хүлээж авсан. За, сонсголгүй иргэдийг эрхийн өдрийг бүхэн албан мандал эмнэлэгтэйг хамтран ажиллаж цагаан цаяг гэх байгаа. Хүний эрх эрхчлөлөө биелүүлэх чиглэлээр ажилласан цаа туршлагаас бол Архангай аймгийн засаг даргын хамгийн газар боловсролт эрүүл мэндийн салбарт тулгамдж буй асуудлыг тодорхойлох хамтын ажиллагааг сайжруулах шийдэл гарцыг нь олгох зорилго. Хөгжлийн формыг бол 3-р сарын 28-с 29-ны өдөр үзүүл ийм зохион байгуулсан. Алтаргаа гуулгаа осол гимплээс өрчлөн сэргийлэх бүрэнд хоггүй алтаргаагүй ашилгүй гэрэлтэй хот айныг 2024 оны 10-р сарын хийж хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Аванд бол нийт байгууллага аж ахуйн нэгж
иргэдийг хамруулсан зохион байгуулж, иргэдийн амин нас эрүүл мэндийн эд хөрөнгөнд хүч болтгүй эрсдлээс урьдчилан зэргийг ачилж байна. 2023 онд тинээр ашиглалтанд орсон 17 барилга байгууламжийн гүмцтэй хөгжлийн бэрхшээлт иргэдийн холбоодын зөвлөлийн тэргүй самбуу данд маань оролцож, Монгол улсын ЭМЭС 5682-2006 явган хүн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан зам MNS 55-2009 иргэдийн барилгын төлөвлөнд хөгжлийн бэрхшээлтэйг шаардлагыг тооцсон орон зай авчсан стандарт үзүүлэлт шаардлагын хэрэгжилтээр бодит нөхцөл байдлаар очиж үнэлгээ хийж зарим тохиолдолд бол одоо даалгавар өгч ажилласан байна. Аймгийн иргэдийн орлын ээлжид 15 дугаар орлол 2024 онд хүүхдийн хөгжлийн хамгаалалт жил болгон зарласан байгаа. Энэ хүрээнд 2024 онд Харангай аймаг шинжилгээ ухааны инновацийн төв хүүхдийн орлолтой болохоор бид бүгд ярилцаж шийдвэрлсэн байгаа. За, орон нутгад маань одоо төлөвлөхүү талаар мэл байдаг. Ауны өрөөнд бол эрүүл мэндийн үйлчлийн форм лат орон нутгийн цэвэрлэгч цагаан мэрэгжлийн бэлтгэсэн бүс сургууль байгуул санаачлахын дагуу хатлаа хамгаалахын сайд дэслэгч генерал сайхан баяр на цэцэрлэг хүрл баатар нараас асуусан ажлын хэсэг аймагт ажиллаад сувилхын сургууль байгуулахад ярилцаад ерөнхийдөө шийдвэрлэх сүүлийн шатлал бол ороод явж байгаа. Аян сувилхын сургууль маань бол манай хуучин эрүүл мэндийн эмнэлэгтэй маань байх юм байна. Одоо шинээр л манай байна. Бас мөн эмнэлэг өргөж байгаа. Тэгээ хуучин объект ажиллаж сургууль бол ерөнхий боловсролын сургуулийн заалыг бол сурагчдад бол үнэгүй болгосон байгаа. Засаг даргын захирамжаар. На хүүхдийн хөгжил хамгааллын жил бол аймгийн иргэдийн урлын ээлж 15-р энэ хүрээнд 2020 аймгийн шинжлэх ухааны инновацийн төвийг бий болгосон. А инновацийн төв дээр бол ерөнхийдөө одоо 10 жилийн хүүхдүүд маань инженер сэтгэлгээг яаж бий болгох, шинжлэх ухаанд дуртай болох сэтгэлийг биелүүлэх, сэтгэлийг бий болгох төр чиглэлээр байгаа. А мөн залуучуудтай бол төр цоглож бизнестэй болон ажил хэрэгээ, а мөн цааш тийм шинжлэх ухааны гаралтай тийм ажил хэрэгүүдэд ярилцах тийм боломжийг нээж, мөн техник хэрэгсээр хангахаар бий байж байгаа. Мөн бас манай Харангай аймагт амьдчлан тэнцвэрлэн гэдэг байна. А үүндээ бол анхаарч 275 сая төгрөгийн тогтчилж үйлчлэхэд хийх хэрэгтэй байгаа. Эрдэнэ болгон хүн бас манай Арангай аймгийн эрдэнэ болгонсон буюу аймгийн төвдөр бол харанхуй зүгүүд бас байх байгаа. А үүндээ зориулж 300 гэрэлт шинээр камерж үзлээ. 9 сумд ерөнхий болсон бүгд тэнцвэрлэж их татварыг хийх их мэтчлэн иймэрхүү ажлуудыг хийж байгаа. За, хоёрдугаар хэсэг бол одоо хүний төр эрхийг хангасан үйл ажиллагаа гэдэг. Халдшгүй чөлөөт байх эрхийн бүрэнд аймгийн 18 сумын эсгийн төлөөлөгч нарын үйл ажиллагааг явуулдаг цагдаагийн байр буюу КОПОНИ орон нутгийн шийдвэрлэлүүд хэдүүлэг авах өрөөний нэгдсэн шаардлагыг нийцсэн дууч хэмээн нэвтрүүлсэн эсгийн хөтөлбөр татвар баяж камер төлөвлөж аймгийн прокурорын газраас хэдүүлэг авах тусгаж биш заавчлага зөвлөмж өгч ажилладаг. Эцгийн төлөөлөгч нар сум орон нутгийн эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх ажиллагаа хүний эрхийн төлөө хуулийн дагуу явуулах бол бүрэн боломжтой болж байна. А эрүүл мэндэд хамгаалуулах эмнэлгийн тусламж авах эрхийн хүрээнд аймгийн нэгдсэн эмнэлэг сумын эрүүл мэндийн төвүүд нийтдээ 594 хортойгоор 15,300 мянган хүнийг 300-ыг эмнэлэгт хэвтүүлэн имжилсэн байна. Хүн амд тогтсон тоогоор 237,000 хүн амд амбулаторын үйлчлэг хийснээр 97,900 нь орчин сэргийлэх үйлчлэг хийсэн байна. Улсын төсөвт төсвийн 180 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар нэгдсэн эмнэлэгт эрүүл мэндийг дэмжих төвийг
2020 онд тавьсан тухай 1.1 тэрбум төгрөг хаалт хөрөмж хэрэгжүүлсэн. Эрүүл мэндийг дэмжих төвд 18-аас дээш насны иргэдийн хүн амын нас хүйс эрүүл мэндийн эрсдэлт суурьшсан эрт илрүүлэн үйлчилгээ зохион байгуулж бөгөөд 2022 онд 7-р сарын сараас 2023 оны 10-р сарын 18-аас дээш насны 6319 иргэд гэр бүл эхнээс хүүхдийг ашиг сануулын төр хамгаалах хүрээнд хүүхд хүмүүжлийн эрг арга зөв түгэн дэлгэрүүлэх арга хэмжээний бүрэн 14 үйл ажиллагааг сургалт нөлөөллийн чадвартай арга хэмжээ зохион байгуулсан нийт 11960 хүүхд хамгаалсан нийт хүүхдийн одоо энэ 11960 хүүхд манай аймгийн нийт хүүхдийн 34.5% эзэлж байгаа. Дээрх арга хэмжээнүүдэд хүүхдийн хамгааллын зардалас 21 сая төгрөгийг санхүүжилтийг үлцэр зарцуулсан байгаа маа. Хүүхд хүмүүжлийн эрг арга хангаан бүсийн судалтанд 5 аймагт хэрэгж татсан шиг хамаарлын чадварч байна. Ерөнхий боловсролын 2115 угийн бичиг хөтөлбөр арга зүйн сургалтыг зохион байгуулж хүүхд хамгааллын үйлчлэхний 6 сумын төрийн хувийн хвшилийн байгууллагуудыг эцэг эхийн зөвлөлийн 310 нийт 2428 хүнд угийн бичгийн сургалтыг зохион байгуулж арга зүйн мэдээлэл зөвлөгөө өгч ажилласан. Энэ үйл ажиллагаанд одоо бид угийн бичиг гэсэн илүү орон нутгийн чанартай орон нутгийн төв уламжлал хамгийн цар цууны иршил гэх мэт зүйлсүүдийг үнэхээр хэлсэрлэг хүүхдүүд бол сурчлагаж мэдүүлж танилцсан байна. Төрийн байгууллагын албан тушаалтанд өргөдөл бомбло болон шийдвэрлэсэн эрхийн хүрээнд бол за нийтдээ 20062 үйлдэл ирсэн байгаа. А үүнээс бол 540 буюу 18560 60 үйлдэл бол шийдэгдсэн. А үүн нь бол 92% байна. Мөн 962 буюу 4.7%, 540 буюу 2.6 гэсэн үргэлжлүүд юм дээр шийдвэрлсэн байгаа маа. Энэ үргэлжлүүд манд ерөнхийдөө чиглэл чиглэлийн гомдлоодыг бол шийдвэрлэсэн. Сайн хэрэгцээ ордлог ирэх ашиггүй үлгийн ирэх. Бүгд хамгаалалтын чиглэлээр хүүхдийн эрсдэлт орохоос урьдчилан сэргийлж 19 сарын 26-нд хамтарсан байгаа гэж болов. Өрх гэр бүл эрсдэлт нөхцөлд амьдарч буй 517 хүүхдийг судлан тогтоож эрсдлийн түвшинг өндөр гэж тогтоосон. Хүүхдийн аюулгүй байдлыг хамгаалах үүднээс 356 хүүхдийн даатгалд хамруулсан 10 сумын 20 эрсдэлтэй нөхцөлд амьдарч буй хүүхдийн хар гэрээр оршин цэг байдлаар танилцаж амин дэмий багц цуглааны хадан шатны хэрэгцээг үл хангаж ажилласан байна. Хүүхдийн тусламжийн 108%-д нийт 66 дуудлага ирснээр 11 сумын хамтарсан баг 48 хүчирхийллийн шинжтэй гомдол мэдээлэл шилжүүлж 18 хүчирхийллийн шинжтэй гомдол мэдээлдэг аймгийн гэр бүл хүүхд хөгжлийн хүүхд залуучдын хөгжлийн газар шилжүүлэн авч хүчирхийллийг хохирч болсон 11 хүүхдэд нэг насанд хүрэхийн төр хамгаалалт байранд үйлчлэх үйлчилсэн байна. Мөн 2 хүүхдийн асуудал хүүхдийн эрх хууль зүйн хорооны хурлаар хилцэн шийдэв. Энэ оны 11-р сарын байдлаар хүүхд зорилдсон гэмт хэрэг 6 хэрэгээс буюу 40%-аар хүүхд хувирсан гэмт хэрэг 3 хэрэгээр буюу 12%-аар хөгжсөн эрг үзүүлэлттэй. 8-р бол хүчлийн бэрхшээлтэй иргэдийн орс нийгмийн хамгааллын чиглэлээр энэ хүчлийн бэрхшээлтэй хүүхдийн эрүүл мэндийн боловсрол нийгмийн хамгааллын салбар комисс 2023 онд 24 удаа хуралдаж 326 хүүхдийн асуудлыг хэлэлцэн шийдвэрлэж 288 хүүхдийн нийгмийн ааламж үйлчлэл ааламж эрүүл мэндийн үйлчлэгээ хамруулсан 38 хүүхдийг шинжилгээ ажиллагаа хийдгээр эмчийн хэлбэрт шилжүүлсэн байгаа. А мөн хүнд нөхцөлд амьдарч буй хүчлийн бэрхшээлт 2 хүүхдийг олж илрүүлж кейс хилцүүлэх зохион байгуулан нийгмийн хамгааллын үйлчлэгээ болгон
сурчил 40 хүүхдэд шаардлагатай эрүүл мэндийн багц туслах хэрэгцээг боловсруулж эзэмшихэд зориулсан хичээлийг хэрэгслүүдийн багц ардуулсан байгаа. Спорт орчин нөхцөл боломж. Энэ хичээлийн жилдүүл хөгжлийн бэрхшээлтэй 161 хүүхэд, ерөнхий боловсролын сургуульд 38 хүүхэд, цэцэрлэгт нийт 199 хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй боловсрол эзэмшүүлдэг. Ялгаатай хэрэгцээтэй хүүхдэд дэмжлэг үзүүлэх арга зүйн сургалтанд 14 багш мөрөнд сурагч багшаар бэлтгэгдсэн байгаа. Тэгш хамруулах сурах боловсрол төгсөлийн сургалтанд ерөнхий боловсролын 30 сургуулийн баг ангийн 318 багш 120 удирдалтад нийт 438 хамрагдсан байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болон эцэг эхэд зориулсан хөгжлийн танхим 18 цэцэрлэгт 7 ерөнхий боловсролын сургуулийн ганцаарчсан хөдөлмөрийг хэрэгжүүлж байна. Эрүүл мэндийн үүд эрх өрх сумын эрүүл мэндийн төвд 10 дугаар сард 36 сартай хүүхдүүдэд хөгжлийн цэцэрлэгийн эрт илрүүлгийг эрүүл мэндийн зохиц үйлчилгээг тогтмолцох байгуулж 18 сартай 156 хүүхдэд байгаагаас 58 хүүхдэд 36 сартай 135 2 хүүхдэд цэцэрлэг зардал болон хөгжлийн бэрхшээлтэй нийт суур хүчтэй 106 хүүхдийг илрүүлэн 1.4% эмчилгээнд хамгаалалтын хяналтанд ажиллаж байна. Архны саадэлт онцлогтой хүүхдийн онцлогтой эсрэг эмийн үнийн хөгжил өнгөлтийг 0-аас 19 насны хүүхдэд эрүүл мэндийн даатгалын сангаас 100% өнгөлтөө олохыг заасны дагуу эмчийн хэлбэрт байж байнгын ийм 170 хүүхдийн мэдээллийг сар бүрийн 10 дугаар гарны дотор авч нэгдсэн эрүүл мэндийн ерөнхий газарт хөргүүлэн ажиллаж байна. За, хан цэцний эрхийг хамгаалах чиглэлээр аймгийн засаг дарга мөдийн холбооны хамтран ажиллах гэрээг жил бүр байгуулан ажиллаж байна. Гэрээний дагуу 2022 онд мөдийн хорооны хэвийн үйл ажиллагаа зөвлөн тэдний дуу хоолойг сонсч төлөө цагийн зүв боловсон өндрөх мөдөд чиглэсэн гол тогтөмжийн хэрэгжилтийг хангах байрны ашиглалт хэмжээ сайжруулах нийтдээ бол 76 сая төгрөгийн төсөвлөж хэрэгжсэн байгаа. Олон улсын ахмад насны өдрийн тохиолдолд аймгийн хэмжээнд 177 аж ахуй нэр байгуулах 3888 ахмад насны 93.4 сая төгрөгийн гүнзгий төсөлмж цагаан сарын сараар 948 ахмад насны хөтөл төсөлмж соёл урлаг спортын 60 гаруй арга хэмжээ зохион байгуулж 5680 тохиолдож нийгмийн амьдралд идэвхтэй оролцох хөдөлгөөний төвтөс урьдчилан сэргийлэх сэтгэл санааны дэмжлэг авсан байна манайх. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажил эрхлэлтийг дэмжих чиглэлээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөдөлмөрийг хэрэгжүүлэх хуваарь хөдөлмөр эрхлэх хөгжлийн бэрхшээлтэй 16 иргэнд 96 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг болгон ажлын байртай болгосон байна. Үйлчлэгийн хамт олон нийтийн бүлэг бүрдүүлэх сүү цагаан идээ боловсруулах цайны газар ойд эсвэр хийх хүнсний ногоо тариалах гар урлал давс цэн урлал арьс ширэн болон гих мэт орлууд төр нийт 12 сумын 23 бүлгийн төсөлд зориулсан 48 иргэнийг хамруулж 28 сая төгрөгийн төлөв санхүүжилтийг хийсэн байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд эцэг эхчүүдэд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг бол суул борлуулалтын цэг бүрээсийн хөнгөлөлтөнд нэг төгрөгийн 70 төгрөгийн 497 болсон. Малчин иргэдэд дэмжих чиглэлээр энэ онд аймгийн 19 сумын 19 сум 200 хүртэл тооны толгой малтай 64 малчин өрхөд 1447 толгой мал өгч өрхийн малын тоо толгой нэмэгдсэн байна. 2023 оны хавар аймгийн хэмжээнд үйлчлэх хөрчлөлтийн нөхцөл байдал өндөрсөнтэй холбоотойгоор цаг үеийн шуурхай шийдвэр гаргасан
800 гаруй тонн үйлдвэрж ирсэн зүдийн эрсдэлд орсон сүмдэд малтдад үнгүй болж өнгөлтөө үнээр борлуулсан байгаа. Мөн 2023 оны 11-р сарын байдлаар аймгийн 6 сумын цагаан цутгахуу үнэлэгдэж үйлчлэлтийн байдал өндөрсөнтэй холбоотой хэлцэд малаа их хэмжээтэйгээр нялж байгаа тул аймгийн зүгээс бачтын бэлтгэсэн гарал үүсэл эрүүл ахуйн баталгаатай мах махан бүтээгдэхүүн Улаанбаатар хотын иргэдэд төхөргөж өвлийн жишээ Архангаас гэсэн хэвийн өргөтгсөн хөдөлгөөн 12-р сарын 1-ээс 10-ны өдөр зохион байгуулсан. Улсын онцгой комиссийн зүгээс манай аймаг эхний ээлжинд 116 тонн тэжээлий 50% өнгөлтөө үнээр болгож үйлчлэлт хөндөрч өдөр нүүдэл хийж яваа. Бүсийн сумдууд 25 тонн дизель түлшний төрөнгөө дизель төлшийг өгсөн байгаа. А мөн нэг автомашиныг ол. Урт асуудал боо юу тулгымдсан хүний эрхийн зөрчил өвлийн бшээлт иргэдэд бид батцсан хэмж асуу. Өвлийн бшээлт иргэдийн эрхийн өдрийг 12-р сарын 4-ний өдөр бүхний сонсогч болон үйлчлэг аймгийн засаг даргын ивэл дээр өвлийн бшээлт иргэдийн хүний нэг төрлийн бас байгуулалтаа хамтран 19 сүмдийн хамгийн газрын дарга өвлийн бшээлт иргэдийн төлөөлөл сайн дурын оюутны 200 гаруй иргэдийг хамруулсан зөвхөн хилцүүлэгт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөллөд Эрдэнэ болон сумын хэмжээнд уулзсан уулзвар гэрэл дохиогоор хөгжлийн бэрхшээлтэй хүн гарахад зориулсан дуу тохиоо байхгүй явган хүний замаар явах товгор зам байсан ч стандарт бас явган хүний зам их зам их гэмтэлтэй байна гэсэн асуудлуудыг шийдсэн санал тавьсан байгаа манай иргэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоогийн байдлаар бол дэд бүтэц бүтээмжийн орчны зардал нийтдээ 50 гаруй зэрэг нэг 2024 онд орон нутгийн хөгжлийн сангаас зохицуулсан юм байна. Оронд л одоо дуу тохиог шинээр тавьгаар болсон тавгар зам замаа ур шинжилж одоо тавгарчдын шинжилгээ болсон байгаа. Архангай аймгийн Үгийн Усны ерөнхий боловсрол сургуулийн доктор байрны Архангай аймгийн Үгийн Усны ерөнхий боловсрол сургууль нийт 59 орон тоотойгоор сургалт хүмүүслийн үйл ажиллагаа явагдаж байна. Хүний эрхийн үндэсний комиссийн Архангай аймагт принтер мөнгөн заяатай 2022 оны 7-р сарын 24-ний өдөр аймгийн Үгийн Нур сумын ерөнхий боловсрол сургуулийн дотор байрны үйл ажиллагааг хямд шалгалт хийх дотор байр нь 1975 онд ашиглан төгссөн модон барилга тэр мууц хан цурсан цонх шат зай гарсан өнхөрсөн гадна шаврын үсэн байхгүй болон цохомол эрэлтүүл муутай дотор байл байхгүй гадна модон жавлын ашигладаг усан дор өрөөгүй зөвхөн хүүхэд амьдрах үүсэл боломжгүй зэрэг тухайн байранд хүүхэд амьдрах боломжгүй эрсдэл үүссэн байна. 2023 оны хичээлийн жил сургуулийн хуучин дотор байрны 8 хүүхэд байна. 2024 онд шин дотор байрны нэг тусгаж ашиглалтанд оруулахаар зүгдэд бидүүд ажиллаж байгаа. За, дөрөвдүгээр санал хэмжилт байгаа. Аймгийн хэмжээнд хүний эрхийг хангах чиглэлээр цахим арга бай, эрүүл мэндийн үйлчлэх орон, боловсрол үйлчлэх орон, өнгөлийн ижил архангаас зэрэг томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Хоёрдугаар барилга байгууламжийг ашиглалтанд оруулах хамт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөллөгийг оролцуулаад зүйл ажиллаад байгаа бид бүгд 2024 оны хүүхдийн хөгжлийн хамгааллын жил болгон төлөвлөсөн тодорхойлолт ордонтой хамгийн инновацийн төвтэй болсон мөн цаашдаа аймагт үйл ажиллагаа явуулж байгаа төхөний бас байгууллагууд үйл ажиллагаагаа дэмжин хамтран ажиллагааг өргөжүүлэх шаардлагатай байна. Санал орон нутгад хүний эрхийг хэрхэн мэрэгшлийн ажиллуулж За, санжимын тухтарах танд баярлалаа.
Журмын дагуу Архангай аймагт хүн эрхийн үндэсний комиссийн төлөөлөл байр сууриа илэрхийлж болно. Танд микрофоныг шилжүүлье. За, санай чанаа та бүхэн өглөөний мэнд төргий. За, итгэлийг гурван чиглэлээр оруулж ирсэн байгааг сонслоо. Нэгдүгээр нь хүний эрхийг хангах үндэсний механизм, хоёрдугаар нь хүний суурь эрхийг хангах үйл ажиллагаа, гуравдугаар нь одоо хүний эрхийн тулгамдсан асуудал Архангай аймгийн хэмжээнд ямар байгаа юм бэ гэдэг ийм гурван одоо ерөнхий сэдвийн хүрээнд оруулж ирсэн байна. За, миний тухайд бол хүний эрхийг хангах үндэсний механизмын хүрээнд хідэн зөвлөлүүдийг хэлье гэж бодож байна. За, нэгдүгээр нь бол Архангай аймагт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагууд нэлээдгүй байгаа. За, тухайлбал Архангай аймгийн эмэгтэйчүүдийн холбоо бол нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. Залуучуудын холбоо нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. За, ахмадын холбоо бас харьцангуй сайн ажилладаг. Үйлдвэрчний эвлэл, либерал эмэгтэйчүүдийн оюуны сан, малчтын холбоо. За, тэгш тусгал төрийн бус байгууллага бас өвлийн бүсэлтэд иргэд эмэгтэйчүүдийн эрхийг хангах хамгаалагч чиглэлээр 10 гаруй жил ажиллаж байгаа нэгэн төлөвлөгтэй байгууллага байгаа. За, уяачдын холбоо бас нэлээдгүй үйл ажиллагаа явуулдаг. Багш эцэг эхчүүдийг хамгаалах нийгэмлэг нэлээд сайн үйл ажиллагаа явуулдаг. За, сүүлд бол бор тагшны бодол гэж нэг төрийн бус байгууллага бас сүүлийн 2 жил хүүхдийн эрхийг хангах хамгаалагч чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоотын зөвлөл гэж 6 төрийн бас байгууллага нэгдээд зөвлөл байгуулагдсан. Энэ зөвлөлийг бол аймгийн засаг дарга түүний тавгын газраас бол нэлээд дэмжиж ажилладаг. Жилд тодорхой хэмжээний төсөв зардал олгоод ингээд үйл ажиллагаа явуулаад нэлээд жигдрээд ирсэн юм төрийн бас байгууллагууд байдгаа гэдгийг хэлье. За, үндэсний механизмыг үрдүүлэх чиглэлээр Архангай аймагт бол нэгдүгээрт одоо хүний эрхийг хангах хамгаалах чиглэлээр төр өөр үүрэгтэй энэ үүргээ хэрэгжүүлэх чиглэлээр аймгийн хэмжээнд жилд одоо нэг төлөвлөгөө гаргадаг. Түүнийг засаг даргын хэрэгжүүлэх заагаан дэлд 19 сумдаа хөрвүүлдэг. За, мөн түүний тайлан авдаг байвал бас их зүгээр юм болов гэж санал хэлмээр байна. За, хоёрдугаарт төрийн бус байгууллагт үйл ажиллагаа явуулж байгаа, ажиллаж байгаа төрийн албан хаагчид хүний эрхийн мэдлэг ойлголт, хандлага бас хараахан жоохон сул байноу да. Эндээр одоо аймаг бас системтэй, үе шаттай үйл ажиллагаа явуулах нь чухал болов гэж харж байна. За, мөн бодлогын төвшөнд аймгийн засаг даргаас гарч байгаа үйл ажиллагааны хөтөлбөр, нийгэм эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэл, за, ингээд томоохон бодлогын одоо баримт бичгүүдэд хүний эрхийг хангах, хамгаалах те ялангуяа одоо доктортой өвчтийн зорилт түүнтэй уялдуулж аймагт одоо тулгундаад байгаа асуудлыг бодлогын төвшөнд оруулж ирвэл бас их зүгээр юм болов гэдэг ийм саналыг бол нэгдүгээр бүлэг дээр хэлэх саналтай байна. За, хоёрдугаар бүлэг дээр бол хүний суурь эрхийг хангах үйл ажиллагааны чиглэлээр хийсэн ажлаа аймаг бол бас нэлээдгүй үйл ажиллагаа явуулж байгаагаа танилцууллаа. За, энэ дээр би бас нэг хэдэн зүйлийг санал болгоод хэлье гэж бодож байна. За, манай аймагт бол энэ эрүүл мэндийн асуудал, ялангуяа энэ агаарын бөхчлөл хөлийн одоо хүнд асуудал болж байгаа. Хүний одоо эрүүл аюул орчинд амьдрах эрхийг бол нэгдэггүй одоо хүндэж байгаа нэг сэдв баг. Тэгэхээр энэ агаарын бөхчлөлийг бууруулах чиглэлээр бид нар болоод тодорхой төвшөнд ажил хийж байна. Гэхдээ энэ дээр бид нар дорогтой одоо үйл ажиллагаа явуулахгүй бол энэ одоо нэгдэггүй бас асуудал дэгдэх болохгүй гэдэг ийм анхааруулгыг би бас тавьж байна. Энэ дээр бол одоо дулааны станц, бусад зөвлөлтүүдээр бол аймаг болгын төвшөнд бол ажил хийж байгаа боловч одоо үйл ажиллагаа явуулж байгаа халаалт өгч байгаа байгууллага маань одоо уурын зуухны галалгаа, түүний одоо яндангийн утаа энтэр дээр дөрөвтэй одоо өөрчлөлт хийхгүй бол энэ нөлөөдгөө одоо асуудал тарих хаа гэж харж байгаа. За, сургуулиудын дотор байр бол нэлээд бас хуучирсан. За, энэ жилийн тухайд бол миний хувьд 10 сумаар ажилласан. За, би нэг хаал хаач. За,
сахирлтын ба цолууд царайны их зэрэг 10 сард ажилласан дотор байрны үйл ажиллагаанд бол хяналт тавьсан. Манай дотор байр бол зарим сумдууд бол нэлээд одоо хуучирч мууцсан. Доторх орчин бол одоо хүүхэд сурч боловсрох эрхээ хангахад одоо харьцан хангах одоо боломж нөхцөл жоохон сул байгаа. Одоо мэдээж одоо нойлны асуудал, халуун усны асуудал, усан хангамж, цэвэр усаар хангахдах гих зэрэг одоо нарийн яриад байгаа нэлээд олон асуудлууд бол дүртгэдэг. За энэ дээр бол одоо эхлэх хурцад гацсан хэр шалгалт хийгдсэн, санал болгох холбоотой газар явцсан байж байгаа. За дараагийн Архангай аймагт болгомжтой байгаа томоохон асуудал бол энэ цахим орчинд хүнийхээ асуудал нэлээд одоо болгомжтой байгаа. Тухайлбал одоо сүүлийн үе төрийн албаа хаагчийн нэр хүнд рүү дайралт хийдэг, үндэслэлгүй мэдээлэл гаргадаг, одоо зургийн зөвшөөрлөгүй ашигладаг ч гэдэг юм уу, тийм ээ. Ялангуяа одоо энэ төрийн албаа хаагч руу дайрсан, төрийн албаа хаагчийг хилэгдүүлсэн, төрийн албаа хаагчийг үйл ажиллагаа руу оролцсон, хувийн орон зайруу халдсан ийм асуудлууд нэлээдгүй явж байгаа. Тэгэхээр энэ цахим орчин дээр бид одоо бас анхаарал хандуулах хэрэгтэй байна гэж. За дараагийн тухайд бага насны хүүхдийн бэлгийн хүч хилэл бүртгэж байгаа байдал бас манайх нэлээдгүй гардаг. За миний цагдаагийн газраас авсан тоо баримтаа харахад бол сүүлийн 2 жил бүр харьцангуй хурсан байна. За 2021 онд 7 байсан байна, 22 онд 10 гарсан, 23 онд 6 гарсан гэдээ жоохон бууралттай явж байгаа. Гэхдээ бид ийм бага насны хүүхдийн бэлгийн хүчирхийлэл бүртгэж байгаа байдал дээр бас одоо томоохон бодлогын асуудал холбогдох байгууллагатаа гаргаж оруулж ирэхгүй бол энэ бол одоо хүний одоо үндсэн эрх, тийм ялангуяа одоо бэлгийн эрх чөлөө, нэр хүнд, энийг дагаад бол одоо асар олон одоо хүний эрхүүд дараагаасаа зөрчлүүд гарч ирдэг. Энэ дээр бол бид нар өөрчлөлт хийх цаг хугацаа болсон байна гэж харж байна. За дараагийн тухайд бол өвчнөө бэрхшээлтэй хүний хөдөлмөр эрхлэлт дээр бол бас тодорхой төвшөнд төр төрийн бас байгууллага энэ хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хөдөлмөр эрхлэх боломжоор нь хангах, аль болох одоо энэ иргэдийг хөдөлмөр эрхлүүлэх, тийм ээ, бие даан амьдруулах, одоо төрөөс хараат бус байлгах, халамжаас хараат бус байлгах зэрэгээр одоо бас тодорхой төвшөнд бодлогын одоо үйл ажиллагаа явуулах, дэмжих, тэднийг одоо бие дааж амьдрах боломжоор нь хангах ийм хэрэгцээ шаардлага байна гэж харж байгаа. За мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сургууль цэцэрлэгт хамрагдлын тоон дээр анхаарал хандуулах. За одоо ялангуяа гэрээр одоо боловсрал олгох үйл ажиллагаан дээр бид нар бас анхаарал хандуулах хэрэгтэй байна. Насан туршийн боловсралтын багшаар дамжуулж тэдний одоо сурч боловсрох нөхцөлийг хангах. За мөн одоо тусгаарлсан хөтөлбөрийг боловсруулах, техник тоног төхөөрөмжөөр багш нарыг хангах, за мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ажиллаж байгаа багш нарт олгох нэмэгдлийг цаг тухайн хүнд нь олгодог байх, за сургууль цэцэрлэгийн бүртэмжийн орчинг сайжруулах гэх мэтчлэн одоо энэ дээр бол их ажлууд болмос багтж байгаа гэж бодож байна. За 3-р бүлэг сэдвийн хүрээнд бол хүний эрхийн тулгамдсан асуудлыг бол бас нэлээд үндсэлтэй гаргаж ирсэн байна гэж харлаа. За дид бүтцийн хүртээмж бол мэдээж тутамг байгаа. Гэхдээ сүүлийн үед сүүлийн 2 жилийн байдлаар бол харцсангаа одоо шинээр баригдаж байгаа барилга байгууламж бол стандартын дагуу одоо дид бүтцийг хийх, тэгээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо орох, гарах, төрөөс үйлчлэгээ авах боломж нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр бол үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ дээр бол хяналтыг бол бас аймаг орны нутгаас бол нэлээд сайн тавиад явж байгаа. За мөн одоо дуу тохиотой болгоно, тавгар замыг одоо бий болгоно гэж ингэж зорилт оруулж ирж байгаа нь бол одоо бид энэ хүний эрхийн тулгамдсан асуудал дээр бол бас төр бодлого гаргаж байгаа юм байна. Тодорхой төсөв төлөвлөгөө хийж байгаа юм байна гэж ингэж харагдаж байна. За миний тухайд бол тавчхандоо ийм хэдэн сонжиг хэлээд. За нэг зүйл бол бас үлдсэн байна. Энэ дээр би тэмдэглэж тавьсан байна. Манайх бол мал бүхий аймаг, тэ Архангай аймаг бол малын тоогоор усад нэлээд хэрэгүүлдэг ийм аймаг.
Тэгэхээр бид энэ малчин үеийг, малчин эмэгтэйчүүдийг тэдний одоо эрхийг хангах чиглэлээр бас багцын түвшинд үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Мөн одоо туслах малчин эрхийг хамгаалах, тэдний цалин хүс, тэдний амьдарч байгаа орчин нөхцөл, тэдний хөдөлмөр эрхлэлт гэдэг энэ дээр бол одоо сум орнуудын зүгээс тодорхой бас үйл ажиллагаа явуулах хэрэгтэй, хэрэгцээ шаардлагууд зайлшгүй байгаа. За бид бол хөтөлбөрийн тухай хувьд бол 22 оны 1 сарын нэмэгдсэлд хэрэгдсэн. Энэ дээр бол энэ туслах малчин, гэрээд малчин, одоо энэ гэрээр ажиллаж байгаа энэ хүмүүсийн асуудал тухай бүлэг болж орчихсон. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилтийг хангах хэрэгтэй, бид нар бас тодорхой үйл ажиллагаа явуулах хэрэгтэй болов гэж. За товчхондоо энэ хэдэн саналыг хэлье. Тэгээ илтгэлийг хилцүүлсэн аймгийн засаг дарга түүний тамгын газар, за ялангуяа одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа агентлаг сумдууд та бүхэнд бас баярлалаа. За, танд баярлалаа. Журмын дагуу ажлын хэсэг гишүүдээс асуулт байвал тодруулгал авах зүйлээ бол одоо л авч асууя. Хэрвээ тийм зүйл байхгүй бол та бүхэн шууд зөвлөмжөө хэлж болноо. Баярлалаа. Нэрээ хэлээд байгууллага хэлээд асуух. Сайн байцгаана уу? Байна уу? Байна, таны дуу сонсогдож байна. Таны дуу сонсогдож байна. Сайн байна уу? За, би ажлын эсхийн гишүүн Сэлэнгэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ эцэгчүүдийн холбооны захирал байна. Тэгэхээр надаас асуух зүйл байна. За, сая тайлантай холбоотойгоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг сургах, хөгжүүлэх чиглэлээр сургууль цэцэрлэгт ганцаарчсан сургалтын төлөвлөгөө боловсруулж ажилдаа гэж хэллээ. Тэгэхээр тэн дээр би асуумаар байна л да. Танах аймагта хэдэн цэцэрлэг, хэдэн сургууль байдаг юм бэ? Одоо зүй нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сургууль цэцэрлэгт хамруулахын тухайд бүх сургууль, бүх цэцэрлэг энэ ганцаарчлсан сургалтын төлөвлөгөө гөр ажиллаад явцсан байх ёстой. Гэтэл 18 цэцэрлэг 7 сургууль л энэ ганцаарчлсан сургалтын төлөвлөгөөгөр ажиллаж байгаа гэж хэллээ. Тэгэхээр энэ бусад сургууль сурж байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн онцлог хэрэгцээнд нийцүүлсэн байдлаар энэ сургалтын үйл ажиллагаа бас явж чадахгүй байна уу? Эсвэл зүгээр яаж ажилладаг юм бол би энийг л тодруулж эхлэхэд асуумаар байна. Баярлалаа. За, сайн байцгаана уу? Тунгалаг бүхнийд боловсролын төлөө иргэний нийгмийн үндэсний нэвслийн гүйцэтгэх захирал. Тэгэхээр тайлангаа танилцуулсан эсэг дарга болон маш бодтой саналд үгэлтэй хэлсэн Архангай аймгийн төлөөний иргэний үндэсний комиссийн ажилтан мөнгөн зээ та бүхэнд алгаж байгаа илэрхийлье. Аймгийн тайлантай танилцсан маш төлөөрөнгөө сайхан тайлан ирсэн байна. Би одоо хүлж авах уушиж үнэлгээ өгдөг учраас нэг тиймгүй уншсан. Тэгээд хоёулаа асуулт байна. Нэгдүгээр тусаа аймагт ядуур ямар төвшин бай юм бэ? Хин ядуу байв бэ гэдэгтэй асуулт байна. Хоёрт нь ажилгүйдлийн төвшин ямар хэмжээ байна вэ? Хин хаана ажилгүй байна вэ? Тэгээд энэ хоёр одоо чиглэлээр 22 оны 23 онтой харьцуулахад өсчих юм уу, буурчих юм, ямар чиг хандлага ажиглагдчих байна вэ гэдэг асуулт байна. Баярлалаа. За, ажлын гишүүдээс хоёр асуулт асуусан байна. Холбогдох холбоо тушаалтанд микрофоныг шилжүүлээ. Та нэрээ хэлээд нэгэд хариулаарай. Нэгэд нэрээ хэлээд хариулаарай.
Арангаас гэж бүтэн байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг ганцаарчилсан сургууль гэдэг. А манай төрөлхийн бүтээ яг сая илдэгэр 17 оны сургууль дээр хэвж байгаа. Цааш дээр энэ зүйл дээр бол анхаарал ажиллах юм байгаа. Манай Арангай хүүхд бол ерөнхий боловсролын сургууль бол 30 сургуулийн өмнөх боловсролын нод тэтгэлэг бол 2, иргэжийн сургуульд үйлдвэрлэлийн төв бол 2, политехникийн коллеж 1, багшийн сургууль гэсэн ийм албан байгууллагууд байна. Тэгээ манайх одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн өрөөнд бол заримтайгаа нь бол одоо би ичтэн ярьж үзсэн байгаа. Зарим нь бол одоо би өрөөсөө үйлчлэх энэ дэмжлэг сонирхолтой байна. Зарим нь бол би одоо буцаад хүүхдүүд шиг л одоо бас ялгалмааргүй байна. Тийм учраас сайн сайн хүнд энэ хүслийг илэрхийлж байгаа хүмүүс маань ерөнхийдөө нөө явах хүсэл гарын юм хүслийг илэрхийлж байгаа цаг ажиллаж байгаа оюухан ерөн саруул хэлээр нь юм хутаас олсон байх юм биш үү? За юм хөө байдлаа энэ цаашд бол одоо энэ үлдсэн 10 хүн сургууль цэцэрлэгүүд бол энэ ганцаарчлан сургууль болон цаашд эцэг эхчүүдээс бол санал хүсэлт авахгүйгээр яг тухайн хүүхдээс санал хүсэлтийг цаашд энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хөгжил дэвшлийн талаар боловсролын талаар илүү анхаарчлаа. Хоёр дахь асуултын тухайд ядуурлалтай холбоотой. Хоёр дахь асуудлын тухайд бол одоо манай холбогдох мэрэгчлэлтэн маань хариулж хэмлэх байна. Өөр асуулт байгуул нь манайха арай илэн болоог. За хуурын дагуу бид нарт бага хугацаа байгаа учраас ажилласан гишүүдэд хэлэх зөвлөмж байвал энэ хугацааг ашиглаулаад зөвлөмж хэлж болно. Санал зөвлөмж байвал. За би төрүүлээд хэлчихв. Энэ сонсч байна уу? Сонсч байна. Таны микрофон хэлтэд сод тод байна. За. За окей. Тэгэхээр Архангай аймгийн тайлантай танилцсан бас сая танилцууллаа. Тэгэхээр хамгийн эхний одоо нөгөө хүний эрхийн механизм гэдэг нь яг тогтолцооныхоо хүрээнд бий болсон юм болов. Хүний эрх гэдгийг нэг удаагийн сургалт, нэг удаагийн төслийн үйл ажиллагаагаар бол тэр яг хүний эрхийг хангах механизм болж чадахгүй ээ. Тэгэхээр илүү механизм нь хаа байгаа гэдэг зүйлийг асуухаар үйл ажиллагаа л илүү дурддагчвөө яг тогтолцоо руугаа оруулсан юу байгаа юм болоо? Яг хүний эрхийг хангах, тэр тогтолцоогоо бий болгох
магадгүй байхгүй юм уу, эсвэл муу хэрэгждэг байсан байж болно. Тэрийг бол бид нар бас хүлийн зөвшөөрөөд байгаа шүү дээ. А гэтэл 22 онд тайлгнсан тайлангаас энэ 23 оны тайлан нь ямар илүү ахиц дэвшил гарсан бэ гэдэг чинь та бүхний хийсэн ажил болж байгаа. Тэгэхээр тэр тайлан дээрх энэ ахиц дэвшил гарсангаа тайлгнах юм бол энэ бол яг Архангай аймаг юу хийсэн бэ гэдгийг бид нэр олж харах юм аа гэж бодож байна. За тэр сая бас хүний эрхийн үндэсний комиссийн хүн хэлчлээ. Хүний эрхээр ажилтдаг төрийн бус байгууллага байхгүй гэж хэлэхэд нь бол би бас гайхаж байлаа. Тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо зөвлөл гээд 6 7 төрийн бус байгууллагууд нэгдсэн зөвлөл байж байгаа. Тэд нар бол хүний эрхийн төлөө явж байгаа. Тэрийг бол би мэднэ. Олон жил ажиллаж байгаа. Тийм учраас бас энэ төрийн бус байгууллагуудыгаа хамруулад бас их олон төрийн бусуудыг төрөнд дурдлаа шүү дээ. Тэгэхээр эдгээр бол хүний эрхийн төлөө л бас ажиллаж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. За сая тэр ганцаарчилсан сургалтын төлөвлөгөө гэдэг бол энэ ганцаарчилж нэг өрөөнд авчираад сургалт хийх тухай төлөвлөгөө биш шүү. Энийг бас хүмүүсүүд энэ одоо тэр гадаад хэлнээс орчуулсан орчуулгын энэ байдлаас болоод буруу ойлгодог. Энэ хувь хүний хөгжлийн төлөвлөгөө юм байгаа юм аа. Тийм болохоор 9 сард түүхэд яаж орж ирсэн, 5 сард яаж ямар болгох вэ гэдэг ганц багшчиг боловсруулдгүй дэмжлэгийн багаараа хамт олноороо эцэг эхийн оролцоотойгоор хийдэг ийм төлөвлөгөө дараа нь хэрэгжүүлэх хянахтаа бас хамт ажилладаг. Тэгэхээр ийм учраас хүүхдэд ахиц дэвшил гаргах учраас энэ дээр нь одоо хүүх зарим хүүхдэд заавал орчныг нь тохируулгын хийцэн тохиолдолд бол хэрэгцээгүй л дээ. Бас тийм тохиолдол ус байдаг. Гэхдээ одоогийн нөхцөл байдалд ихэнх хүүхдэд дээстэй хийдэг учраас энэ дээр одоо танаа 30 сургуулаас 7-ын сургуульд нь одоо гээстэй эсвэл тэр 17 сургууль гэдэг нь буруу тэр юун дээр бичигдээ тайлагнагдчихв. Тэгэхээр энэ ийм цөөхөн сургууль байгаа нь бол үнэхээр бас анхаарал татлаа. Тийм учраас энэ дээрээ бас илүү анхаарч ажиллах байхаа гэж бодож байна. Тэгээд сая 23 онд маш том бас нэг хийгдсэн ажлаа тайлагнасангүй юу гэж заахгүй энэ нөгөө төвөөс хийсэн үйл ажиллагаа болохоор эсвэл тэгсэн юм уу би Архангай аймагт бас хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төв байгуулагдах байсан. Тэгээд энэ ажил нь бол бас хойшлогдоод бас явсан байгаа. Гэхдээ энэ ажлын бас явц бас тайлагнагдах баригдаагүй болохоор нь тайлагнаагүй байна да гэж би бодлоо. За. Баярлалаа. За баярлалаа. Өөр ажил хийсэн гишүүдээс санал зовлон байна уу? За тэнцвэр боловсрол явсан. Ер нь бол тайлангийн нөхцөл байдал өмнөх оноос ирс сайжирсан байна. Ерөнхийдөө хүний эрх гэдгийг ойлгож тайлагнах байдалд ер нь бол 30% дахиж твшил гарсан байна гэж би харах гад байна. Гур нэг хүүхдийн хүртэл асуудлыг тайлгнсан би үнэхээр талархаж чинь одоо хил төртүүд болох байрны бүр тэд хоноод тэгээд асуудлын яраад шийдэрсэн гэдэг бол энэ бол одоо яг хүний эрхийн төлөө хийсэн ажил үнэхээр тайлгнаж байгаа асуудал. Хэд хэдэн одоо асуудал дээр бол би бүр онцлж хэлмээр байна. Үнэхээр одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоотын зөвлөлтэй төр одоо захиргааны байгууллага хамтран ажиллаж байгаа энэ бүр одоо тэр барилга хөлөөний комиссийг энд оруулж байгаа энэ төр гэдэг бол энэ бол жинхэнэ одоо хүний эрхийг хамгаалахын төлөө төрийн бас байгууллагатай эрх мэдлээ хаалцаад одоо ажиллаж байгаа. Тэгэхээр одоо шилдэг жишээ гэж хэлнэ. Хоёрт нь тэр татвар байрны асуудал одоо бие боловсролын хүн учраас тэр татвар байрны асуудлыг маш нарийн тайлгнасан. Тэгээд хүүхд хамгааллын одоо хөтөлбөр нь Архангай аймаг төдийг улсын хэмжээнд шалгараад ажиллаж байгаа нор байрнууд байна гэдэг энэ одоо тайлгнал бол маш чухал. Одоо би хүний эрхийн үндэсний комиссийн ажилтнаа санал нэг бол Архангай аймаг хамгийн их малтай одоо элчэд ихтэй аймгийн нэг.
Тэгэхээр дотор байр чинь танаа хүүхдийн эрхийн хамгийн гол асуудал болж байгаа байхгүй юу? Үнэхээр дотор байр чинь нөхцөл сайтай байвал танаа малчид дайч амьдрал эрхэн хангагдаж гэнэ гэсэн үг. Архангай аймгийн ирээдүйн үүд иргэдийн асуудлыг багаас нь анхаарч тэнд хүчрхийлэхгүй, аюулгүй, улаан сайхан орчин ингээд амьдрах боломжийг хангаж гэнэ гэсэн үг. За, гурав дахь миний одоо үндсэж тэмдэглэж хэлмээр юм байна. Энэ байгаль орчны хамгааллын чиглэлээр бас маш сайн юм одоо тайлагналт хийсэн байна. Бусад аймагуд хийд үгүй юм. За, тэгээд онцлог иргэд бүхий тэр эрүүлэн шүүлтээс үрч таньсан гэлээ. Тэ хүмүүсийн цахим бичиг үсгийн ур чадварыг сайжруулах гэр чиглэлээр бол юу хийж байгаа? Өргөн орлогыг нэмэгдүүлэх, малчдын орлогыг нэмэгдүүлэх гэдэг юм эдийн засгийн одоо чадвах хүмүүсийн эдийн засгийн одоо өргөн орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр одоо тайлбарласан асуудлууд бол бас цаашилтай харагдаж байна. Тэгээд ер нь бол цаашдаа анхаарах гэдэг хэдэн зүйл хэлий. Ер нь бол хүний эрхийн гол одоо хүний үндсэн эрхийн чиглэлээр бол тайлбар бичсэн нь сайн байна. Яг нь илүү үйл ажиллагаа бичих хандлагатай. Ер нь ингээд нэг орж гараад гэдэг шиг үр дүнгууд нэлээд тайлбар Тунгагчийн дуу нь хаагдчихлаа. Тунгагчээ. За, тэгэхээр нөгөө хүний эрхийн тайлан бичгийг ер нь үйл ажиллагаа бичихгүй л гэж бид хэд улам сайжрах чиглэл дээр үйл ажиллагаа ерөөс тайлагдах. Энэ бол төрийн үйл ажиллагааны тайлагнэлтийн гол хэлбэр. А бидэнд бол үр дүн хүний амьдралд гарч байгаа өөрчлөлт чухал. Жишээ нь энэ их тамир суманд 2 га өндөр улаан сар 1 га энэ гэж бичих ерөөс шаардлагагүй. Тэгээд ингэснээр яас. За, тариалд нэмэгдсэн гэж. За, тэгээд тариалд нэмэгдээд яас. Хүний амьдралд ядуурлалт ямар өөрчлөлт гарсан, ажилгүйд ямар өөрчлөлт гарсан гэдгэн чухал. Тэгээд та нар бол энэ эрүүл мэнд, боловсрал энэ төр бас тайлгансан байна. Одоо жишээ нь даатгалагчийн тод дээр өссөн одоо амьд төрөлд үлгсэн индэгдэл буурсан. Яг тэрнгээрээ л тайлгна гэсэн. Энэ үйл ажиллагаануудаа ингээд бас хэрэгтэй. Тэгээд хүний гол анхаарах эмзэг бүлэгч нь унаач хөтөлцсөн гэж танаад. Нэр хүндсний комиссаас 2 удаа зөвлөмж, 2 шаардлага авсан биз дээ. Өөр тийм ээ. Тэгэхээр энэ унаач хүүхэд гэдэг нь танаа хувьд эмзэг бүлгийн гэдэгт ч орно. Тэгэхээр дараагийн удаад яг нь урд өнөх хэсэг дээр тайлгнсан байгаа учраас хойшо тайлгнаагүй яж магадгүй. Тэгэд ингээд аюу шудрах тайлгнсан би. Хатаа. Шин. Одоо энэ уралдааны үеэр тэдэн хүүхэд унсан тэдэн гэмцэн. Яг ингээд ил тод шудрах хүний эрхийн асуудал гэдэг чинь ингээд ил гарч хүний эрхийн зөрчил гарахгүй байх гэж байхгүй. Гарлаа гэхэд энийг яаж шийдвэрлсэн гэдгийг одоо бичиж байгаа чинь бол маш сайн байна. Одоо тэр гэр бүлийн хүчрхийлэл 108-ын утсан тэдүүн хүүхэд хүчрхийлэл төртөд тэгсэн байна мэн гэд ингээд энийг ил гаргаж тайлгнаж байгаа чинь маш сайн. Хамгийн гол нь ардал дээр нь юу хийсэн бэ? Тэр хүүхдүүдийн нөхцөл байдал яаж сайжирсан бэ? Өөрчлөгдсөн бэ? Гэдгээ тайлгнаж болоо. Маш сайн болох гэдэг. За, энэ манай боломжсрал дээр яхаараа энэ 2002 оны гүйцэтгэлийн үндсний дүн бичдэг юм. 2002-а 2003 оныхоо гүйцэтгэлийн үндсээ харьцуулаад сайжирч байна уу, муужирч байна уу? Сургалтын чанар боловсруулах ажлаа хийж байна уу гэдэг юм тайлбар төсөл 2022 оны гүйцэтгэлийн үндсээ бичээд өгчихсэн байх юм. За, энэ өргөдөл гомдол шийдвэрлэл гэдэг бас л маш шударга тайлгансан 20 мянган өргөдөл гомдол ирсэн гэх. Тэгээ зөвхөн өргөдөл гомдлуудаа бичсэн байгаа юм. Гэхдээ энийг дараагийн удаа тайлбар бичихдээ арай өөрөөр бичмээр юм. Энэ яг ямар сэдвэр санал гомдол гарсан гэдгийг үйл ажиллагаанд хэрэг анхаарсан юм болоо гэдэг нэгдүгээр асуудал. Эний чинь нэг хүний гомдол шийдвэрлэх нь чухал биш. Дахиж энэ гомдол гарахгүй байх арга хэмжээ бид нар чухал байгаа хгүй. Тэгэхээр одоо яхаараа энэ халамжийн үйлчлэгээнд хамруулъя. Мөнгөлтэй юм тариа үйлчлэгээ гэдэг энэ төрөөс үзүүлдэг угаасаа үйлчлэгээний талаар дахиад үйлчлэгээ авъя гэж хүмүүс гомдол гаргаад байгаа юм би гэдэг чинь бид нар сонирн байна. Яагаад тэнд хүн үйлчлэгээ авч чадахгүй байгаа гэдэг нь одоо их сонирн байна. Тийм учраас энэ гомдол шийдвэрлэлт
гэдэг бол нэг хүний гомдлыг шийдвэрлэх биш. Төр талаасаа хараад яагаад хүмүүс энэ үйлчлэгийг авч чадахгүй байна гэдгийг харж шийдвэрсэн байдлаа бичвэл маш их сайн байна. Тэр одоо би энийг бол бүр тасархах гээд байгаа. Энэ оны 11-р сарын байдлаар хүүхэд оролцсон гэмт хэрэг 6 хэрэгээр буюу 40%-аар, хүүхэд тохирсон гэмт хэрэг 3 хэрэгээр буюу 12%-аар тус тус буурсан эерэг үзүүлэлттэй байна гэж бичиж байгаа ч юм уу юм чухал байна гэж хэлдэг байна. Тэгээд тусгай сургууль, тусгай анги ажилуулахгүй шүү. Энд боловсролын хүн байна уу? Боловсрол шинжилгээний газраас хүн байна уу? Энд сууж байгаа хүмүүс дотор. Энд тусгай хөгжлийн танхимд хүүхдүүдийг авчиж сургахгүй шүү. Үндсэн анги танхимд нь сургая шүү. Шаардлагатай дэмжлэг, нэмэлт хичээл, давтлаг, одоо Брайл, тохионы хэлнийхэн хичээл оруул, тэр хөгжлийн танхимд оруулах гэдэг нь ерөөсөн онцгой анхааруулж хэлмээр байна. Тэгвэл ингээд тусгай анги байгуулаад төрийн бодлогын эсрэг шин батлагдсан боловсролын хуулийн эсрэг явах гэдэг нь тусгай сургууль байхгүй болсон шүү дээ. Одоо шин боловсролын хуулиар бүх хүүхэд ердийн ангидаа гэрийнхээ хажуудлын сургуульд их шамран сурна. Аа. Тийм ээ. Тэгэхээр ийм нөхцөл байдал байгааг анхаарна үстэй. Тэгээд маш их баярлалаа. Анхаарал тавьсан. За. Өөрийн дагуу оролцсон Архангай ангийн төлөөлөл мөн ажлын хэсэг гишүүд талрах чинь. Тэгээд бэлтгэлийн мөрөөр цааш тавхаар хэмжээний зөвлөмжийг нэгтгэн засгийн газрын хэрэгжлэх газрын даргын зүгээс тухайлан өргүүлнэ гэж төлөвлөж байгаа. Тэгэхээр нэгдсэн байдлаар дүгнэлт зөвлөмжүүд та бүхэнд албан журмаар очих болно.